Энэ бол Max Hub X-Board V7 Series, харин энэ бол хятад хувилбар буюу V7 Chinese version. Энэ бүтээгдэхүүн 15.9 сая төгрөгийн үнэтэй бол энэ бүтээгдэхүүн ердөө 1000 доллар буюу 3.5 сая төгрөгийн өртөгтэй. Харин албан бус борлуулагчид танд энэ 3.5 сая төгрөгийн өртөгтэй бүтээгдэхүүнийг ийм үнээр зарахыг оролдож байна. Ерөнхийдөө бол 15 сая төгрөгийн бүтээгдэхүүнийг хямдруулаад танд тал үнээр нь өгж байгаа юм шиг боловч яг үнэндээ 3 сая 500 мянган төгрөгийн бүтээгдэхүүнийг танд нугалсан үнээр зарахыг оролдож байна. Яг энэ бүтээгдэхүүнийг худалдан авч хохирсон хэрэглэгчид Max Hub-ын Монгол дахь албан ёсны борлуулагчид хандсан учраас бид энэ бичлэгийг танд хүргэж байна. Энэ хоёр бүтээгдэхүүн хоёулаа Max Hub брэнд мөн үү гэвэл мөн. Нэг нь глобал зах зээлд зориулсан өндөр үзүүлэлттэй бүтээгдэхүүн бол нөгөөх нь хятадын зах зээлд зориулсан дотоодын масс бас хямд үнэтэй бүтээгдэхүүн гэсэн. Нэгнийх нь үзүүлэлт ойролцоогоор хүчтэй компьютерийн процессор шиг үзүүлэлттэй байхад нөгөөх нь аль эртний 2018 онд гарч ирсэн Samsung Galaxy S8 гар утасны хэмжээний үзүүлэлттэй гэсэн үг. Өөр үгээр хэлбэл тэнгэр газраа гэсэн үг. Энэхүү Max Hub X-Board V7 Series нь 50 мегапикселийн 3 камертай, 16 ширхэг микрофонтой учраас 15 метрийн зайд чимээг түггүй авч чадна. Бас дээрэс нь камер нь AI функцтэй учраас явж байгаа хүнийг дагаад та хаан ч очиж эсвэл өрөөний аль ч захад байгаа хүн ярьсан тэр хүнийг дагаад камер нь хөдөлж гэсэн үг. За дараагийнх нь нэг том ялгаа болохоор Zoom, Teams, Google Meet гэх мэтчлэн онлайн хурлын платформ бол глобал хувилбар дээр нь шууд ашиглахад бэлэн байгаа. Нэмээд дээрэс нь ямар нэгэн software ын update гарах юм бол шууд хийгдээд яваад байна гэсэн үг. Харин хятад version ыг бол та заавал өөр device холбож ижил энэ бүх хэрэглээнүүдийг хийх боломжтой. Эцэст нь гэж хэлэхэд чанар гэдэг бол чанар. Чанартай бүтээгдэхүүн гэнэт хямдраад л тал үнээр таны гар дээр очино гэдэг бараг л боломжгүй. Тиймээс хэрвээ танд таны худалдаж авах байгаа бүтээгдэхүүн гэнэт хямдраад л хэтэрхий хямдхан юм шиг санагдаж эхлэх юм бол та энэ бүтээгдэхүүнийг тэр газраас авах нь зөв үү? Энэ албан ёсны дистрибьютор нь мөн үү гэдгийг шалгах хэрэгтэй. Хэрвээ та 3 жилийн баталгаат хугацаатай олон улсад зориулсан firmware болон үйлчилгээний системтэй байнгын техникийн мэргэжлийн туслалцаа дэмжлэгтэй хурлын цогц шийдэл Max Hub бүтээгдэхүүнийг худалдаж авахыг хүсэх юм бол албан ёсны дистрибьютор Sanko Marketing Mongolia-гаас л худалдаж авах хэрэгтэй байна. Хэрвээ та худалдаа авахыг хүсэх юм бол энэхүү бичлэгийн доор Max Hub хэмээх комментыг үлдээгээрэй.